Guys, өнөөдөр болохоор YouTube-ыг шинээр эхлүүлж байгаа хүүхдүүдэд зориулж нэг бичлэг бичих гэж байгаа. Тэгээд би ганцаараа биш, Zaka гэдэг YouTuber-тэд цуг хийх байгаа. Тэгээд ямар ч үсэн part 1 нь өмнөх Zaka-гийн YouTube channel дээр байгаа учраас үзэг хүмүүсүүд нь аваад үзээрэй. Тэгээд ямар ч үсэн та нар надаас асуусан 10 асуултанд нь хариулахаа явцгаая. Би ямар ч үсэн бичлэгтээ эхлүүлцгээе. Бичлэгээ эхлүүлэхээс өмнө энэ бичлэг дээр лайк дараад миний сувгийг заавал дагаарай. Бас заавал хонхон дээр дараарай. Анхаарах ёстой зүйл нь энэ сувганд дээр явагдаж байгаа бүх хүний нэг бөгөөд англи хэл нь солонгос дуудлагаар явагдаж байгаа учраас бас энийг анхаараарай. Хамгийн түрүүнд асуусан асуулт нь болохоор камера яаж зөв сонгох вэ гэсэн асуулт. Өөрийнхөө юу хэлчих? Өөрийнхөө санааг. Сайн байна уу? За тэгээд миний бодлоор бол яг ихэндээ бол эхлүүлж байгаа хүмүүс бол нэг камер амир бол хэрэггүй байх гэж бодож байна. Яг эхлээд жоохон хандалтаа аваад эхлүүл бас камертай болов. Гэтэе өөрөө ч дур би бол яг тэг гэж хэлээгүү. Миний хувьд бол би өөрөө нэг Logitech Logitech гэж хүмүүс хэлдэг. За C922 Pro Stream гэдэг нэртэй камер бол ашиглаж байгаа. Энэ бол маш сайн бичдэг. Тэгээд одоо миний бодлоор бол цаашдаа ер нь нэг ийм том камертай болох гэж бодож байгаа. А харин шинэ YouTube-рууд гэх юм бол ер нь нэг иймэрхүү камертай болцсон байхад бол яахгүй надад бол одоо хүртэл таалагдчихж байгаа болохоор ер нь бол энэ нь бол мэдээж жоохон үнэтэй яг нэг $40-$50 үнэтэй. Монголоор бол одоо хэд юм бэ? 110-120 мянган төгрөг гэсэн үг. 120 мянган төгрөг. Бага л 100 тийм. 100-100 мянган төгрөгийн хавцаал баг. Ер нь тиймэрхүү юу та. Яг жоохон subscribe ихсээд ирэхээр ер нь жоохон авсан бас дээр гэж бодож байна. Миний бодлоор бол удаа нэг юм их байна. Миний тал дээр болохоо юм ихэд бол анх бичлэгээ бичиж байгаа тэгээд ярьсан чиний утас чинь бүр дээр юм бүр ингээл амар note 5 мав note 4 бүр биш сүлүүний ялангуяа iPhone-ууд бол нэг амар дээр үеийнх ч гэсэн нэг амар тийм HD муутай биш юм шигсэн утасаараа ихлэ бичээд дүүц тэгээд утасаараа бичээд бүр энэ бүр амар дэндээд юм гэх юм болвол энэ төвний Zaka-гийн хилцэн камерыг авсан ч олон эсвэл болвол заавал хөө том камер авах гэдэг шаардлага байхгүй том камер жоохон үнэтэй талтай байдаг хамгийн доод талтай гэхдээ 500 600-аас эхэлдэг монгол мөнгө бараг сая гэдэгсэн бидний үеийн хүүхдүүд саяар камер авах гэдэг чинь мэдээ чинь жоохон хүндтэн тийм учраас ямар ч ус эхлээд утасаараа бичээд үз. Тэгэхнийхаа дараа арай нэг жижигхан өөрийнхөө бичдэг Mirrorless камера гэдэг тэр камернуудыг аваад ашигласан ч болно. Дараагийн асуулт нь болохоо юу вэ гэхээр YouTube бичлэгээ утасаар хийж болох уу гэж асуусан байгаа. Тэгээд ойшсэн Zaka бивэв. Би бол утасаар нээх бол хийж үзээгүй. Анх блог утасаараа хий гэж бодсон. Тэгээд одоо мэдээж надад камер байгаа. Тэгээд тэрийг арай засуулаг байсан болохоор тэгээд хий гэж бодож исэн. За тэгээд анх эхлүүлж байгаа утасаар хий гэсэн бодож байгаа хүүхдүүд бол ер нь бол утасаар бичлэг хийгээд ер нь амжилттай явж байгаа зарим ютуберүүд бол байгаа. Тэгэхээр та нарт бол боломж байхгүй биш байгаа шүү гэдгийг хэлмээр байна. Утасаар хийж болно болохгүй бол биш. Би ч гэсэн хаяада миний камерны цэнэг дууссан бүр цэнэглэхээс аймаа ба удаад ах юм бол хаяада ч гэсэн би утасаараа бичдэг. Тэгэхдээ хамгийн гол зүйл нь болохоо зарим камерт болохоо ингээд гар хүн vlog бичих гэж бол ихэнх нь надаас vlog бичих гэж асуудаг. Тэгээд vlog бичих гэж бол гадуур явах аймаа их хэрэг гардаг. Тэрнээс нь болоод гар чин жичвэх ч юм уу тийм шүү хэрэгнүүд гардаг учраас камер дотор ч чин гар жичвэлтээс хамгаалдаг тийм линзтэй тийм шүү зүйлүүд байдаг. Ава утсан толгой байдаггүй болохоо нэг газар ингээд тогтмол тавиад бичих болвол утасаараа бичиж олно. Гэхдээ гадуур ингээд байвж явах юм бол авилт энд камертэйг учраас чичивчдэг учраас гадуур явж vlog хийх гэж байгаа бол жоохон хэцүү ажиж магадгүй. Утасаар янзалж олно. Тэгээд дээрээс нь Dolby TV янзалж болох аппликейшнуудын нэрийг тавьчих учраас өөртөө ороод сонирхоод яг өөртөө таарсан аппликейшнийг сонгоорой. Тэгээд дараагийн асуулт нь болохоо юу вэ гэхээр юугаар бичлэгийг янзалдаг вэ гэсэн. Тэгээд ямар ч юм Zaka. За миний хувьд бол DaVinci Resolve гэдэг програмаар янзалдаг. За тэгээд энэ нь бол free байгаа. Гэхдээ одоо тийм арай жоохон яг жинхэнэ хэлбэрээс жоохон муу нэг жоохон дутагдaltaй байдаг. Надад бол анх бол би одоо яг үнгүй хэлбэрийг нь ашиглаж исэн. Тэгэхээр үнгүй хэлбэрийг ашиглавал ер нь бол зүгээр анх эхэлж байгаа хүмүүс бол мөнгө зөнгө төлөхгүй. Жоохон дээш subscribers та яг гоё илүү чанартай контент, чанартай зүйлийг хүсчихвэл бас жихний авах юм эсвэл бол зөвхөн энэ гэхгүй энээс илүү маш одоо сайн сайн програмууд мэдээж байгаа та нар бол ойлгож байгаа хэрэг. Тэгээ би болохоо юм ихэд бол Premiere Pro гэдэг амар алдартай нэг програм байдаг. Тэрүүгээр янзлагдаг. Тэгээд энэ ч гэсэн үнгүйгээр ашиглаж болно гэсэн юу байхгүй ч гэсэн ямар ч гэсэн эхний удаа 30 хоног ав дувшиж үзэх юм шиг боломж байдаг. Тэгээд 30 хоног дувшиж үзчихэд болох юм бол хүүхэд магадгүй сурагч бол сургуульд сурдаг гэдгээ батлаад бүх програмын 23 сая монгол мөнгөөр нэг 40-50 сая авч болно харин
зүгээр би хувь хүн гэх юм бол 23,001 програмын юу яга татаад авч бол энэ компаниас болохоор зубаг янзлдаг, бичлэг янзлдаг, сайт янзлдаг гэдээ бүх олон програмууд байгаа болохоор ямар ч юм чи сувгуул цувдаг гэдгээ баталж чадах юм бол амар дайжгүй програмд. Тэгээд дараагийн асуулт нь болохоор юу вэ гэхээр яаж хийвэл чанартай бичлэг хийх вэ гэдэг асуулт байгаа. Бичлэгний бол чанар тийм ээ. Тэгээд мэдээ чанар байж таараа тэгээд өөрийн чи яриа одоо хэр соёлтой байна, хэр одоо сайн ярьж байна. Одоо яг бичлэгэн дээрээ зүгээр ингээд зүгээр ингээд чимээгөө суугаад байхгүй те. Зүгээр л да ингээд чимээгөө суугаад байхгүй юу, ер нь ярьж ивэл ер нь бас хөгжилтэй. Тэгээд за бас хүмүүсийн сонирхлыг татсан тийм зүйл хийвэл хандлах боломжтой л гэж хэлээ да. Ямар ч байсан чанартай бичлэгийн эхний 3 зүйл болохгүй гэхээр мэдээж камерны чинь чанар гэт хойт гэх юм бол чиний хоолоо, гуравт гэх юм бол чиний эдитлэх тийм шүү стайл чинь. Гэтэ хамгийн чанартай бичлэг болохоор гүн хүн үзэж байгаа хүнээсээ шалтгаалаад энэ бичлэг чанартай чанаргүй нэгэд өөрчлөгддөг учраас ямар ч юм чи яг нэг чиглэлээр яваад ах юм. Гэтэ чи инээдтэй явах гэдэг байгаа бол инээдтэй яваад инээдтэй эдит хийгээд инээдтэй зүйл яриад ах юм бол тийм чи мэдээж яг тэр хэсэгтээ чанартай бичлэг болох учраас яг нэг чиглэлээ дагаад явсан нь илүү дээр тгүүл илүү жоохон чанартай бичлэг болох хаах нэг юм шүү. Тэгээд дараагийн асуулт нь болохоо юу вэ гэхээр бичлэг хийгээд чамд өөрчлөгдсөн зүйл байгаа юу гэж асуусан. За надад өөрчлөгдсөн зүйл гэх юм бол мэдээж ярианы чадвар өөрчлөгдсөн. Энийг тэгэлээд би ингээд анх ингээд YouTube channel ажиллуулж байгаад ингээд амар чив чимээгүй ингээд довдогоо байдгүйсэн ингээд жоохон хичээл ингээд сэнсэний мэрчүүл тэгээ сүулт нэг ингээд бичлэг хийхээр ингээд сүулт нь би ингээд анх яадаг гэсэн бохгүй юу нэг юм яри гэхээр анх ингээд шууд нэг бичлэг янзалдаг үзээ ёо зүгээр ингээд яг бичлэгээ эхлүүлээ яг тэгээл бичлэгээ янзалсаар байгаа л тэгүн гот шууд тэгээл бичлэгээ дуусгаал тэгээ шууд апплод хийдэг нэг тиймэрхүү байсан удаан бичлэг хийгээд ирэхээр одоо ичгэ болж эхэлдэг яг одоо ингээд сайн яриад одоо хүссэн зүйлээ яриад чөлөөтэй тийм ээ чөлөөтэй байх чадвараа бол нээж чадсан. Миний хувьд болохоор юм ихэд олвол би болохоор айлын ганц тэгээд байсан жоохон жожиг тийм шүү зүйл байгаа болохоор ичимхий талдаа амир их байсан тэгээд яг бичлэг бичээд олон хүмүүстэй харилцаж эхлэх юм ихэд олвол жоохон нүүгэнгийн тэгээд байсан жоохон найрсаг үгийн найрсаг гэсэн ч гэсэн тийм найрсага илэрхийлж чаддггүй байсан тийм байгаа илэрхийлж чадах тийм шүү боломжтой болсон тэмний дараа болох юу вэ гэхээр энэ бүр хамгийн том өвчлөгцөн зүйл яг ховийн хооронд юм дээр би амин ихэнхдээ залахгүйдаг тийм шүү үеүүд их байдаг байсан яг оо хамгийн наад захын жишээ гэх юм бол даалгавар хийчээд нэг хуу зүйлцсэн багчаа тийм байгаа маргааш хийх юм уу нэг ховийн хооронд юм дээр нэг залахгүйдаг гэж байгаа сүүлийн үед болохоор тэр зүйл дээр амар их өөрчлөгдсөн бас дээрсэн төвчөөтэй олцсон нэг тийм шүү зүйлүүд байгаа. Ямар ч байсан бичлэг хийх юм бол ямар нэгэн зүйл чинь заавалч өөрчлөгдөн өөрчлөгдөхгүй зүйл гэж өгдөөсөө байхгүй ямар ч байсан чамд ийгээр дусах тал нь илүү их байдаг нэг тийм шүү. Ер нь бол тэгээд бичлэг янзлна гэдэг чинь л тэгэл төвчээр шүү дээ. Ааха. Бабачих нь болохоо бичлэг бичээч чамаг эвэг тал тэгээд бас одоо муу тал бичлэг бичих юм. Эрэг талаас хэлэх юм бол хүмүүстэй харьцааны чадвараас сайжирч эхэлсэн. Яг одоо яг мэдээч би ингээд 15,000 20,000 одоо ингээд 18,000 subscribeтэй болцсон ч гэсэн ер нь бол мэдээч их цаан суугаад ээ гэж бодсон зүйл бол байгаагүй. Тэгэхээр ер нь бол хүмүүстэйг маш их ойрхон бай. Тэгээд ялангуяа би одоо ингээд одоо яг YouTube дээр одоо Facebook-ийг тавиад одоо ингээд шиг найз үзэлт явуулдараа ингээд нэг тиймэрхүү ер нь чөлөөтэй байх тал дээрээ ер нь нэг жоохон сайжирсан гэх үүтэй. Аа тэгээд сөрөг талын хувьд их юм бол одоо ингээд комментэнд одоо жоохон анхаараа жоохон ингээд нэг ингээд дормжсан байвал нэг хэрүүл хийчих гээд нэг тиймэрхүү нэг жоохон муу талтай ер нь болсон. Тэгтээ тэрийг бол ер нь засгаж оролдож байгаа ер нь тэгээд хэрвээ нэг амар муусан байвал одоо шууд ингээд чанлаасаа хасах жишээний одоо өөртөө нэг ажил удаа тэгээд сүлд дахиж тийм нэг юм муу комент хараадахгүй. За тэгээд нэг сөрөг тал нэг эрэг тал нэг иймэрхүүлээ. Иймэг тал дээр болохоор яг өмнө нь болохоор яг миний найз ч юм уу миний гибүүл намайг мэддэг байсан бол одоо ингээд аймаг хувдан бараг л 2-3 сарын дотор 2 сарын дотор баха 7-8,000 бараг 8,000 хүн нэмэгдсэн. Тэгээд тв явцсад 8,000 хүн ямар ч байсан би багч гэсэн үнц нь авалсан гэсэн үг. Тэр нь болохоор юм хэд бол хамгийн том ивэг тал нь зүгээр
өмнө нь бол бараг л нэг үгээр хэлэх юм бол бараг л үнцэнгүй хүн байсан байж одоо болохоор ингээд олон хүмүүсүүдэд мэдээлэл тараагаад юу яаж байгаа юм чам амир үнцэнтэй болоод тэмүүгээ би өөртөө амир уран хүч болоод оо мөхцөл чи ийм зүйл хийж чадна гэсэн тийм шүү нэг ийм их тал өгдөг харин муу тал нь болохоор түүний Закагийн хэлсэнтэй адилхан яг тийм сонин зүйл бичдэг хүмүүсүүд амир их байдаг тэндээс нь болоод их уурлах байл амир их байдаг тэгээд ягаад би зүгээр бичлэг бичиж энэ хүмүүсүүдэд ингээд харагдаад ч юм уу энэ хүмүүсөд сонин хилүүлээд суугаад байгаагаа ойлгохгүй сэтгэл гутрах ч юм уу тийм шүү үеүүд байдаг тийм нь болохоо би юм хэд бол муу тал ер нь бол YouTube channel ажилуулж эхэлж байгаа хүмүүст хэлэхэд ям одоо нэг одоо YouTube дээр одоо ингэж tag гэж байдаг одоо яг юу гэж хэлмээр үүдээ яг бичлэг хасах одоо тэр нөгөө одоо нөгөө ан тег одоо нөгөө хэштег үү аа тийм хэштег ер нь бол тэр дээрээ бол ямар нэгэн өөр ютубруудын нэрийг ер нь бичихгүй байвал сайн сүүл нь ямар нэг юм болохгүй тэгээд дараагийн асуулт нь болохоо юу вэ гэхээр одоо youtube channel нэгээд одоо байгаагүй зүгээр youtube channel авахт хийгээгүй байсан бол чи одоо яг юу хийж ах байсан бол гэсэн тийм шиг асуулт байсан тэгээд ямар ч байсан зака төвлөөд асууч ярьчих за миний хувьд бол зүгээр л тоглоом сууж явах байсан бах та зүгээр л Тэгэл яг ямар нэгэн юмд одоо юма зац одоо яг зүтгэхгүй одоо нэг юм одоо бичлэг хийж байгаа гэдэг чинь мэдээж бас цаг мэдээж аав штэ тийм ээ тэгэхээр зүгээр яг зүгээр л жирийн л нэг л хүн байх байсан бах зүгээр л нэг бичлэг үзэл нэг комментний одоо комментнер бичээл таалагдчих шүү гэл ингээд одоо яг нэг зүгээр л нэг жирийн л нэг хүн байх байсан бах та Яг нэг мэддэг хүмүүсүүд нь мэдчихэж магадгүй нэг жил би амарсан байгаа. Тэгээд энэ нэг жил болохоор надад амар түнтэй тэгдэвс амар олон зүйл мэдэрсэн тийм шүү зэл жидлээсэн. Тэвнийх нь 100% нь баг 60-65% нь болохоор YouTube идж байгаа. Тэгээд тийм учраас юм хэд болвол ямар ч юм нэг жилээ зүгээр баг л хэвтээ дөнгөөсөн тийм ямар ч ялгаагүй өв дөнгөө байх байсан баг. Өөрийнхөө хүссэн чиглэлээр явах уу эсвэл болвол юу одоо хит толж байгаа олон хүмүүст танигдсан контентоор явах уу за миний бодлоор бол би аль алийг нь ер нь нэг явахыг боддог ер нь тэгээд мэдээч ганц тоглоомын юмар яваад тах удаан тоглоом тоглоод байхгүй мэдээж бас арай өөрөөр ягаал ингээл юм үзээд эсвэл блог хийгээд тэгээд ингээд дийш тийшгээ яваад ч юм уу ер нь бүх юмыг ер нь оролдож үзхийг боддог тэгээд бас ч ганц зүйлээр хийгээд байх юм бол бас уйдгартай гэж бодож хэлжсэн болохоор ер нь бол нэг тиймэрхүү ер нь янз бүрийн юмар ер нь ихлүүлвэл өөрт чинь ч бас гоё байх тэгээд бас таалагдсан зүйлээ ч бас хийгээ явж ивэл бас хэрвээ хийт болж байгаа ч гэсэн өөр чинь таалагдахгүй байх юм бол заавал хийх гээд өөрийгөө шаардаад авах хэрэг байхгүй шүү дээ тийм ээ тэр бол өөрийн чинь чанал чи өөрөө л хүснээ хийх боломжтой болохоор тий тэгээд миний бодлоор л авдаг ямар ч гэсэн чи хэрвээ Амаа хурдан цагт олон хүний анхаарлыг татахыг хүсэж байгаа бол тэр хийт олж байгаа контентын бүх тэднээс амар ингээд бүр амар хөвгчлөлтэй эсвэл бүр амар сонирхолтой хийх хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө хийт олсон контентууд амар хийгээд эхэлсэн болохоор тэр дундаас чи гарахд амар хэцүү болно тийм учраас бүр амар төгс хийх юм бол чи амар хурдан цагт амжилт олох боломжтой. Харин яг өөрийнхөө сонирхож байгаагаар хийхийг хүсэж байгаа юу юм бэ? Тэр ч ихсэн магадгүй боломжтой ээж магадгүй ч ихсэн чиний сонирхож байгаа зүйл чинь яг аль талаар явахыг мэдэхгүй учраас яг тийм гэж хэлж чадахгүй ч ихсэн юм шивсэн. Хэрвээ сонирхож байгаа зүйл чинь YouTube дээр огт байхгүй контент бол бүр амар сайн. Ягаад гэвэл чиний өөрийн гэсэн юм нэгэн одоо юу гэмтэй нэг жаз юм нэг түүх гараад ирсэн учраас өөрийнхөө сонирхож байгаа зүйл чинь байгаа бол тэр сонирхож байгаа зүйл чинь оо энэ өмнө олон хүмүүсд хийх нь хийцэн л дээ. Гэтэл би энийг сонирхоод ин гэж бол тэр гаж жоохон өөрчлөлтлөөд огт шинэ зүйл хийх юм бол юм хэд бол хоёулаа л боломжтой. Яг аль батгаж байгаа хийснэн дээр одоо яг хийсэн шүү дээ. Одоо мөнхцөл одоо хэрвээ чан өөрийгөө ингэж өөрийнхөө чанарыг илүү хурдан өсгөхийг хүсвэл одоо яг тийм бичлэг хийж болно. Гэхдээ та нар бас зарим нь бодож аа тэгвэл ингээл зүгээр шууд ингээл энийг үзэл тэгээ шууд миний чанал өсчих юм байна гэсэн тийм бодол бас байгаа хэрэг зарим хүмүүс. Тэгэхээр тийм бодолтой байж болохгүй шүү. Тэгээд хэрвээ тийм хийх гэж байгаа бол сайн одоо яг хөгжилтэй ч юм уу, жоо фаны ч юм уу, нэг тиймэрхүү байдлаар ч юм уу өөрийнхөө чадхаараа бас хийгэрэл гэж хэлээ та.
Миний толгойг одоо хов болсон байна. Тэгээ дараагийн асуулт нь болохоо юу вэ гэхээр шинэ бичлэгж байгаа хүүхдүүдэд YouTube-ийн талаар тийм шүү хитэн тип юм уу мэдээл байх юм болвол хилээд өгөөч гэсэн байгаа. Ямшисан зака. За тэгээ миний хувьд бол сонирхолтой бай, шинэлэг бай, чанартай бичлэг хийдэг бай. Тэгэл болоо. Зүгээр шүү хитгэн сүхний дотор л хариулна гэдэг. Нэг тийм шүү чанартай гэдэгсэн сонирхолтой юу ямаа бай гэсэн бэ? Чанартай. Сонирхолтой, шинэлэг, чанартай. Зака болохоор тип хэлсэн. Би болохоор жоохон мэдээл хэлчихээ. Жоохон чалчиж. Яг YouTube болохоор яг хизээ хизээ чиний бичлэгийг олон одоо ингээд YouTube дээр гаргадаг гэхээр хамгийн анх бичлэг тавьж ах чинь тэгээд бисэн 500 subscribe хөвгч чинь тэгээд бисэн 1000 subscribe хөвгч чинь тэгээд бисэн 10000 тэгээд бисэн 100000 гэж явагддаг. Тийм учраас хамгийн анхных тэгээд бисэн 500 тэгээд бисэн 1000-ийнхаа бичлэгийг бүр амин чанартай хийгээ тавих юм бол тэр бичлэгээ чи үзчихэд илүү олон хүмүүстэй тавигдах тийм боломжтой. Миний нэг бичлэг ч гэсэн юм хэд бол тэгжсэн. Тэгээд шинээр YouTube ажиллуулж эхэлж байгаа хүүхдүүд одоо хүмүүс зориулж хэлэхэд тийм одоо нэг сануулга маягийн зүйл хэм бол ямар нэгэн одоо copyrightтай тийм дуу тийм юм зүүнүүдийг ашиглахгүй байв л дээр одоо мэдээж YouTube дээр no copyright бол дуунууд бол зөндөө байгаа. Тэрийг юу нэг ашиглаж ивэл зүгээр хэрвээ чиний контент 3 удаа copyrightтай болох юм бол чиний channel-ийг банддаг байгаа. 3 сараар. За тэгээд асуусан асуулт нь болохоо энэ үедтэй л тэгээд ямар ч гэсэн жоохон чалтга дусалт байх гэж бод шинэд тэгээд өмнөх партийн үзик бол заавалчгүй дараажихын үзэмээ тэгээд юмсэн Монгол YouTuber төшиг ах. Тэгээд бас YouTube-ийн одоо яг сургалт явуулж эхлүүлчихэж байгаа. Тэгээд та нар сонирхож ивэл бас удахгүй бас мэдээлэл нь орох байх. Тэр бас сонирхж байгаа хүмүүстэй байвал бас ороорой гэж хэлий. Тэр бол маш сургамжтай бас үнэгүй. Тэгээд юутсан. Тиймэрхүү байна да. Тэгээд YouTube ажиллуулж эхлэх гэж байгаа хүмүүст бол амжилт хүсье. Тэгээд илүү олон subscribe-тай болоо. Тэгээд бид хоёртой холбогдорой гэж хэлээ да. За тэгээд яаж чсэн? Дараагийнхаа илүү гоё бичлэгээ бол тэгээд яаж чсэн та нарт тийм бичлэг таалагдсан байх гэж бодож байна. Болон хүмүүсд асуусан юм чинь тэгээд Закагийн YouTube-ло аваад үзээрэй. Тэгээд яаж чсэн? Bye. Bye.